Түрхтэй зэвтэй ус гардаг орон сууцны олон хороолол хотхон бий. За уух байтугай хэрэглэх нөхцөлгүй ийм газруудын шугам сүлжээг өндөр даралттай озоноор цэвэрлэх ажил хэд хэд хийгдэд байна. Цэвэр ус гарах хүртэл хийгдэх энэ ажлыг үр дүндээ болгохын тулд тал талын дэмжлэг үзүүлж эхэлсэн. За өнөөдөр тойргоо сонгогдсон их хурлын гишүүн Саран Гэрэл ажилтнаа танилцлаа. Энэ бол хаан хийс хотхны зэвзэвтэй ус. Хан улд үүрэгдэх 20 гаруй хороолын 50 гаруй мянган иргэн яг ийм ус ууж хэрэглэж байгаа. Айлууд нэгэнт байраа хаяад нүүхгүй тодорхой учраас зэвтэй усны асуудлыг шийдэхээс өөр арга замгүй. Тэгвэл орон сууцны шугам хоолойг өндөр даралтын азотоор угаах технологиг хан хийс хотхонд анхудаа амжилттай туршисанаар зэвтэй усны асуудлыг бүрэн шиг боломжтой болжээ. Одоо та бүхэнд хан хийс хотхны шугам хоолойг угаасны дараах нөхцөл байдлыг харьцуулан үзүүлье. Одоо ер нь ингээд нэг олон дахин угаагаад энэ угаах ажиллагааг ингээд явуулаад ирэхэд яаж өөрчлөгдөж байна? За одоо манайх эхлээд төвийн шугамаас холбогдсон энэ хаан хийс хотхон хүртэлх 1.6 км үндсэн шугамыг угаасан. Тэр үндсэн шугам угаасан байдал бол төрөний бичлэгтэр ч юм бол гарч байгаа, харагдаж байгаа. Тэгээд энэний дараагаар бид нэр энэ хороолынхоо хэвтэй болон босоо шугамыг угаадыг. А тэгээд тэрнийхээ дараа айл өрхүүд гээд ингээд нэгдсэн юм зэв байрлах цогц үйлчлэгийг үзүүлж байгаа хгүй. Тэрнээс гад тэгээд одоо бол хэвтэй шугам угаацсан. Одоо босоо шугамаа угаана. Босоо шугамыг угаахаар босоо шугамын угаасан үр дүн бол энэ хоолоогоор гарнаа. Тэгээд одоогийн байдлаар бол зүгээр усын зайлуулсан байна. Ус зайлуулахад гарсан зэвийн та бүхэн харж байгаа бох. Орон сууцны шугам хоолойг өндөр даралтын азотын хийгээр угаах ийм технологиг дэлхий дээр цор ганцаар эзэмшдэг Солонгосын Синипан компани 7 инженер Индонезийн 5 хөндлөнгийн мэрэгжилтний хяналтандор дээрх төслийг хэрэгжүүлж байна. Цаг хугацааны явцад цэвэр усны шугам хоолойд тодорхой хэмжээний бохор хөрөмтлөг. Эдгээр бохорлууд ундны усанд зэв үүсэх хэсэг эхлээд хүний эрүүл мэл мэндэд маш их хор хөнөөлтэй. Манай технологи шугам хоолойд хөрөмтлөгдсөн бохордол зэвийг өндөр даралтын азотын хийг ашиглан түрэн гаргаж хөөх явц юм. Цэвэрлэгээ хид хідэн шаттай явагдана. Төвийн шугамаас ахуулаад үндсэн магистраль шугамуд түүнээс салбарлаж байгаа бол орон сууцыг хангаж байгаа шугамуд, хэвтэй болон босоо шугамуд түүний дараа айл өрхийн дотор шугамыг хүртэл угааж цогц цэвэрлэгээ хийсний дүнд шугам хоолой бүрэн цэвэршин. Хан хийс хотхны тухайд Монгол улсад анх удаа шугам хоолон цогц цэвэрлэгээ хийсэн хотхон болж оршин суугчид санаа зовох зүйлгүй цэвэр ус хэрэглэх боломжтой болж байгаагаараа давуу талтай юм. Азотын хийгээр шугам хоолой цэвэрлэх энэ ажил 9-р сарын 2-ны өдрөөс эхэлсэн. Өнөөдрийн байдлаар төв шугамаас гадна 100 гаруй айлын шугам хоолойг угаагаад байгааг улсын хурлын гишүүн Саран Гэрлийг тус ажлын явцдаа танилцах үеэр төсөл хэрэгжүүлэгчид хэлж байлаа. За Эрдэнэсийн гэрлээр үр дүн хэр гарч байна? Хүүтэн усныхаа ерөнхий нааша явсан ерөнхий шугамаа угаалаа. Потолд байдаг халуун усны айлуудыг хэрэглээний халуун хүүтэн усны ерөнхий магистраль шугам угаацсан. Одоогийн байдлаар бол одоо яг хоёр дахь байраа өнөөдрийн байдлаар хоёр дахь байрныхаа айлуудтайгаа шугамаа дуусгах чинь гэсэн үг. Манай байрч үндсэндээ бол 52 айлтай. Айл болгоо ингээд орж угаана гэдэг нь цаг хугацааны үед айгүй их ордог юм байна. Нэлээд нүсэр ажил байдаг юм байна. Тэгээ одоогор бол амжилттай ямар ч байсан угаагдсан айлуудаас бол зэв бол багасч байна. Бүх байруудаа угаагаад бүх айлуудаа угаасны дараа 100% одоо цэвэр ус хэрэглэх болцоотой гэдэг нь манай суугч нар маш их мэдэрч байгаа. Эрдэнэсийн гишлэрээ таваараа мэдээлэл авсан байгаа юм байна. Тэгээ манай хаан уу дөргийн 17, 23, 24 гэх 3 хороо байгаа юм. Тэгээ энэ 3 хорооны 20 тодорхой хороод байгаа байхгүй юу? Нийтээ 50,000 хүн 3-5 жилийн хугацаанд зэвтэй ус хэрэглэж байгаа. Гур цагаан цамц өмсч чадгаа билсэн гэж байгаа шүү дээ. Яг л гур цагаан цамц угаах юм бол зөвхөн осоор шав шар болно. Тэгээ хугацааны хувьд ерөөс энэ айлуудыг л хурдхан шиг л хамруулад нэг бүгдээр ингээ нэг эрүүл цэвэр сайхан ус суудаг болгомоор байна. Энэ тал дээр ер нь та нар маань яаж ажиллах чинь хугацааны яах нь? За бид нар ямар ч Солонгосын Синфан компанийнхантай ерөнхийдөө нийлцсэн нэлээ нүсэр ажил хийгдэд эхэлж байна. Тэгэхээр энэ бол бас суугчаас шалтгааллах юмнууд байгаад байдаг. Тийм заримдаа айл эзэнтэй эзэнгүй айлууд бас хугацааныхаа хувьд тийм үү бас нэг цаг хугацаа жоохон сунгах юмнууд байгаад байгаа болохоос биш. Бусад ажлууд бол яг төлөвлөсөн юмныхаа дагуу явж байгаа. Төлөвлөгөөнийхаа дагуу явж байгаа. Төслийн хүрээнд хан хийс хотхны 420 айл цэвэр устай болох юм. Цаашид хан уулд үргийн зэвтэй усны асуудлыг энэ технологиор шийдэх бүрэн боломжтой. Ингэснээр айл өрхүүд хамгийн багадаа 5-8 жил толгоо өвдөхгүй байх баталгааг төсөл хэрэгжүүлэгчид өгч байна.